Сэхурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын Их Хурлаас 2021 оны 4-р сарын 29-ний өдөр баталсан Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуульд 2021 оны 5-р сарын 6-ны өдөр Монгол Улсын Ерөнхийлөгч бүхэлдэн оролцсон. Төрийн байгуулалтын байнгаараа 2021 оны 5-р сарын 19-ний өдрийн хуралдаанаараа Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 88-р зүйл заасан журмын дагуу Монгол Улсын Ерөнхийлөгчийн хоригийг хилцлээ. Ерөнхийлөгчийн хоригийг байнгын орны хуралдаанд ерөнхийлөгчийн намгийн газрын дарга өөр шийдвэр танилцууллаа. Байнгын орны хуралдаанаар дээрх асуудлыг хилцэх үед Улсын Их Хурлын гишүүн Дээд Отгосрон Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн зарим хэсэг заалт, үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн байна гэсэн үндсэн хуулийн зөвшөөрлийн 2021 оны 2-р дүгнэлтийг Улсын Их Хурлын 2021 оны 4-р сарын 22-ны өдрийн 38-р тогтоолоо хүлэн зөвшөөрсөн тул Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 88-р зүйлийн 82-ын 2-ын 5-р заалтад хууль тогтоол Монгол Улсын үндсэн хуульд нийцээгүй гэсэн зэцсийн дүгнэлтийг Улсын Их Хурл хүлэн зөвшөөрсөн бол ажлын 15 өдрийн дотор тухайн болон холбогдох бусад хууль шийдвэрт зохих нэмэлт өөрчлөлт оруулах гэж заасны дагуу Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулан Улсын Их Хурл 2021 оны 4-р сарын 29-ний өдөр батлагдсан Монгол Улсын үндсэн хуульд болон Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд заасан нэр дэвшигчид тавигдах шалгуураадыг хассан зүйл байх бодлоор саналаа илэрхийлсэн болно. Байнгын орны хуралдаанд оролцсон гишүүдийн 81.2% хувь Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуульд бүхэлдэн тавьсан Монгол Улсын Ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах боломжгүй гэж үзсэн болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуульд бүхэлдэн Монгол Улсын Ерөнхийлөгчийн хоригийг хилцсэн талаарх төрийн байгуулалтын байнгын орны санал дэвлтийг хилцсэн шийдвэрлэгчийг та бүхнээс хүсье. Баярлалаа. За хууль зүйн байнгын орны санал дэвлтийг Улсын Их Хурлын гишүүн Борхуугийн Дэлгэр сайхан Жанжин Дээсхбаатарын тахимаас танилцуулнаа.